Аа. 挣好捡个便宜孙子，将来也有人给您。 Наач арай том байна уу? Наад юу ч юм болно наад. 就带回去养着呗，也算是积德了。 Одоо нэг өдөр аав ирсэн. Миний охин даалгавраа хийсэн үү? 孩子， Одоо хийнэ. 既然他们容不下 Аваа. 你就先跟爷爷回家住吧。 Тэр чи энэ цуг байгаа шүү хийгээрэй за. За. Алхах шүү. За. Аниагаараа шалгалцсанаа. Тэ. За тийм. 你以后就住这 Арай 儿， чи аав 爷爷给你弄点吃的。 Оо тийш нэрээ. Тэрэнгээр шалгах. За би одоо 老牛， хичээлээ хийлээ. 那棵人参具体在什么地方？ Энэ тэрэлдэх юм. 能听懂。但你别害怕，等找到那棵人参， Миний охин даалгавар байгаа юм уу? 我保证会好好养着你，让你 Даалгавар. 寿终正寝，绝不让人 Би 伤害 аав. 俺在老王家干了一辈子活， Аавгаа. 小时候就跟着，你是个好孩子。俺信你。西山有片乱石岗， Тухайраа харж болохгүй шүү дээ. 有棵歪 Миний охин энийг хураачих юм. 树下有个兔子洞，那棵老参就长在洞里。 Миний аав. Аава. Аава наадах хураачих та. 我记住了，谢谢 Аав. 你，老牛。谢啥？俺这把老骨头还能帮上你，心里舒坦。 饿了吧？ Аа. 这是我用野菜掺了点麸皮做的，不好吃，但能养饿。快吃吧。 Палааж чинь одоо. Тэгээ палааж чинь. Тэг угаасаа палааж юм шүү дээ. 谢谢爷爷。谢啥？ Өнөөдөр ямар өдөр гэнэ? Аавын өдөр гэсэн үү? 认药采药的 Аавын өдөр. 再到镇 Өмсдөг өдөр аа. Би одоо ингээ харцсан болсон за. Оо тийм шүү дээ. 年轻的时候 Яг даалгавраа хийсэн үү? Хийж гинэ. 值钱吗？ Бүр тийгээрээ. Битгий саад болоорой. За. 人参啊，那可是山神爷的珍宝， За. 难得一见的好东西。爷爷，它到底多值钱？这么说吧，以前有人挖到过一只手指粗的野参，拿到镇 Яасан минь. 换了整整50斤白面。 Аман зангацсан байна уу? 年份的老参，就是盖房娶媳妇都够了。只可惜呀，这东西可遇不可求， Сэлж байгаа юм уу? 没那个命。 За. 我知道哪里有。你这孩子，知道人参长什么样子吗？ Би арай том би гэр дотор орлоо баярлалаа. 结红， За. 根须又长又密。爷爷，那株人参就在西山，离村子不远。您陪我去一趟吧。 Аа. Bye. Bye. Оо тэгээ алга болчих юм уу? 当出去散散步，爷爷去取家伙事。 Hello. Hello. Би дотор нь таныг хараа сууж байна. Тэгээ хулан хаана харагдахгүй л байна даа. 村长这是干啥去呀？ Наад уяагийн дотор чангалж болохгүй нөө. 饿死了，您还有力气陪着小队伍玩。 Ар is here. За. За. 人参，你当人参是大白菜呀？ За. 你要是能挖到人参， За. Юу шортын дайлчихгүй зүгээр нөгөө палаж маягаар аавынхаа цамцыг өмсчихөө. 等我挖出来，你就知道了。 Энэ хулан шиг ингээ өмсчих. Тэгээд л болоо. Аа, өмнө өмсөд. Тий. Хурган өмдөг өмсөд тий. За яа. 饿死吧。 Би одоо дэлэг орлоо. За. 你确定这里有人参？这里除了石头就是野草， Bye. 连根像样的药材都没。